I'm Chucky, and I'm your friend to the end. Heidi ho! Ha ha ha! Hi guys. Өнөөдөр бол Halloween-ийн баяр. Тэгээд манай сургууль бол нэгдэхээс дөрөвдүгээр өдөр хүртэл одоо school-ийнхаа тий сургуулийнхаа дөрвөн хувцсыг өмсдөг. А харин тав дахь өдөр тийм чөлөөт хувцсны өдрөө. А тэгсэн чинь яг аймар яг гоё азаар яг тав дахь өдөр чөлөөт хувцсны өдрөөр Halloween-ийн баяр болсон. Тав дахь өдөр 31. Өнөөдөр 31 нь. Тэгээд бид нар гоё тав дахь өдөр Halloween-ийн тийм одоо тий аймшиг хүлтэй мөхөлтэйний тийм дүр төврээд хүрээд ирэх гэсэн. Тэгээ одоо би яг look ээ бүрдүүлэх гэж сууж байна. Бас манай багш нэг бас хөнгөн гоё мейкап хийгээд хүрээд ирээрэй гэсэн. Тэгээ би шийдсэн. Я юу шийдсэн бэ гэхээр ингээд аймар ингээд party shop ороод аймар сүртэй дайшинз майнз тэг ингээд аймар тийм хөвсгөл дайшинз майшинз өмсөөд яах вэ? Зүгээр л гэрт ба өөрт байгаа тийм хувцас одоо энэ надад аймар томцоо бас хувцснууд байдаг байхгүй юу? Тэр ингээд дорой тэр мэрийгээ хараа бүгдийг хараад тэгээ яг дүрээ олсон. Тэр нь бол юм Chucky. А би тэрнээр ч Coraline байдаг л та тий. Яг тэрний ингээ мөрөвчтэй өмд нь надад бүр байгаа байхгүй мөрөвчтэй Джесс өмд нь энэ Chucky ингээ тийм байгаа тий. Тэгэхээр надад зүгээр подволк байхад л хангалттай. Тэгээ бүр яг Chucky болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд нүүр будвал яг ийм. Тэгээд л ингээд өнөөдөр сургууль дээр яг очиход л өөр гоё болоод явчихна. Тэгээд би тэг бас жоохон эргэлзээд байгаа л та бас надаа яг зохих болов тэ ингээ яах бол миний энэ дугуй царай зохих болов тэ а харин зохихгүй бол би Coraline руу шилжинэ. Coraline бол миний бас дуртай хүүхдүүдийн бол нэг товчнуудад яг одоо бүгдээрээ эхэлцгээе. За тэгээд юу аа? Одоо яг энэ бүр яг адилхан юм ингээд ийм юм бүр уртл муртлаа юм карамантай яг гоё гарс. А тэнгүүт надад бас яг адилхан үн юм байна л та. Судалтай. Гэтэ энэ ягаан өнгөтэй байхгүй юу? Тэгээ ямар ч нөгөө тний гоо зөгтөө та шийдээрэй. Аа тэгээд надад азар утсан дээр зурдаг ийм маркер байгаа. Угаагаа тарилцаггүй те. Ийм байгаа. Тэгээд надад бас ийм юу байгаа байхгүй юу? Цагаан подволк. Тэгээ энэ дээрээ бас адилхан өнгөөр будаад ингэвэл бас болох юм. Тэгээд бүгдээрээ хувцсаа өмсөж үздэхээ. Guys, цагаан подволк будаад ийм болчихлоо. Тэгээ энэ хэсгээр нь жоохон будаагүй юм аа. Жоохон яарад тэгээд будчихсан ингэж харагдаж байна. Мм. Яг энэ бүр цагаан. Тэгэхээр зүгээр энийг битгий хараарай. Зүгээр энд энэ л хараарай. Хараа гоё. Яг бүр хараа энэ чаг хийж үзлээ. За энэ бол юу? Одоо байсан шүүгэнд байсан ийм подволк бараг шинөө. Би энийг сонгох уу эсвэл энэ ягаанаа сонгох уу? Та нар коммент хэсэгт энийг бол ягаан зүрх, а харин саяныхыг бол улаан зүрх бичээрэй. За тэгээ одоо бүгд мейкап руугаа орцгооё. Одоо бүгд нүүр будалтандаа орцгооё. За тийм бас ийм би ийм будаг авсан. Яг чанартай. Ингээд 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 ингээд. Тэгээ за одоо энэ нэг тийм бор мор хар нэг бараа өнгө одоо ашиглана. Ийм хүү тийм. За. Ингэж Энэ бол ийм гоё тэл байгаа. Би ерөөсөө нүүрээ будаж үзээгүй. Тэгээ ингээд одоо ийм зохиолоод хөрвүүлсэн юм шиг болгоно тий. Тэгээ иймэрхүү боллоо. Яа ч болцдоо. Тэгээ мэдэхгүй анх удаагаа л нүүрээ будаж байна. Нүүрээ будаж үзэж байна. Тэгэл эхний ордлого ямар байх юм би мэдэхгүй. Би жоохон уусгаад хүү. Тэгээс уусгах гайгүй юм байна да. Түсээд хүмүүс буцаа оёцсон юм оёчихсон юм шиг юм болох юм. Oh my god. За ингээд. Айгу би гарч ичээд байна. Ингээд яасан чи миний гацад бондог. Oh my God. Oh my God. Одоо гоё уус чинь уусаад өгбөр тэгээд одоо энэ тавлчаа уусна. Тэгээд энэ жижигхэн. Тэгээ багш минь бол анги дээр битгий ингээ маргааш цустайгаа холилдсон хүмүүс битгий хэлээрэй, оруулахгүй шүү л гэсэн. Тэгээ энэ цус биш ээ, зүгээр сорви биз дээ. Анги төсөгдсөн, төсөнгөд оёцсон гэсэн шүү дээ. Тэр шиг ингээд өсөд нүмний үдцэн юм шиг болоод өгье. Жоохон ингээд дали мэли байсан. Дали зураад өгье ингээд. Өөрөө анх удаагаа нүрээ будахад ийм боллоо миний нүр. За одоо ингээ уруулаа будъя. Жоохон таслаад. Тэгээ энийг бас уруулан дээр зурж болдог. Oh my God. Би анх удаа ингэж уруулаа үрээлж. Chucky. Аль хувцас гоё энэ нөө энэ нүү. Та нар айхыг хүсэхгүй байх юм бол энэ хүрээд бичлэгээ зогсоож болно. А харин айхад гайгүй хүмүүс үргэлжлүүлээ үзэж болно. За, Chucky-гээ одоо аймшгийн кино бол олон цувралтай. За тэгээ би та нарт тийм кино ярьж өгье. Ингээ нэг тийм аймар алуурчин ингээ аймар цуцаад явж исэн байл та, ингээ араас нь цагдаа ингээ хөөж исэн, ингээ цуцаад явж исэн байл та. Тэгээ бүдэрч унаад араас нь ингээд хүүхэлдэй унаад тийм тэр одоо алуурчин өөрийгөө өөр ингээ үхэхийг мэдээд тийм шившлэг хийгээд одоо тэр Чакигийн ингээ одоо сүнсэн Чакигийн биед ороод тэгээд Чаки ингээ "Hi, I'm Chucky. Wanna play with me?" гэдэг аймар тийм аймар одоо хүүхэлдэй болсон байл дээ. Тэгээд тэр ингээ хүүхэлдэйн дотор тийм алуурчны сүнс байгаа шүү дээ. Тэгэхээр чи хүүхэлдэй ингээд л яваад л тэгээ яваад хамгийн аймар нэг тэр Чаки гэх тоглоом бүр яг кинон дээр яг аймар олон зарагддаг юм шарагддаг мөртлөө яг үнэ бол амьдрал дээр бүр жинхнээсээ зарагддаг. Аймар биш үү? Тэгээд тэр зуунтаас нэг нь ингээд аймар олон байгаа шүү дээ. Тэр удаас ганцхан нь. Hi, I'm Chucky, and I'm your friend to the end. Heidi ho! Энэ бол бялууны хутга. Бас л бялуу зүсдэг юм чинь бас хутгаа хутга. Би та танд юм сануулах гэсэн. Та нар ингээ одоо айл тогшиж чихэр цуглуулдаг штэ. Тэгэхдээ ингээ одоо хаасааныхаа гадаа бүр яг зориултаа тийм чимэглэл мимэглэл ингээ тавьчихсан айлаар ер нь чихэр цуглуул болж өгвөл чихэр цуглуулаарай. А тийм чимэглэлээгүй тэр айл нь тийм хүүхэдтэй ч юм уу өндөр настай хүмүүс байхад нэг тийм бас уур тийм амар чивэл яа. Тэгээд жилийн Хэллоуин-ы хэдэн хүүхэд гоё ингээд аз жаргалтай чихэр цуглуулж байгаа. Яг тийм чимэглэлгүй тийм айлд орцож нэг тийм үхэн билүү? Ирж үл. Ямар ч нэг юм эрэгтэй хүн ингээд чихрэхгүй тэг бүр өшөөлж мөрчглөө зодож зодож одоо хөөсөн билээ. Тэгээ та нар энэ болгоомжтой байгаарай. Тэгээ хаалганыхаа гадаадыг чимэглэлтэй айлаар л ер нь чихэр цуглуулаарай. Тэгээд яг 31-ндээ чихэр цуглуулаарай. Тэгээ бүр 29 мөсөн 30 30 нөгөө цуглуулж болохгүй шүү.